Эртээ урдын цагт алс хязгаар нутагт харанхуй бүдүүлгийг эзэг нэг Жакуби асар олон бузар улаа зүйлийг газар дэлхий дээр суллаж гаргасан юм. Тэгтэл ид шидийн элдийг эзэмшсэн тэнэг Самура намайг тулаанд дуудсан. Надад үхлийн цохилт хараахан өгч амжаагүй байхад нь би цаг хугацааны үүлийг нээж миний бузар булай ноёлж буй тэр ирээдүй рүү тэрнийг илгээсэн юм. Гэтэл одоо тэр мангар амьтан Аку миний мэдэлд байдаг тэрхүү ирээдүйг засч залруулах арга замыг эрж хайгаад байгаа юм гэнэ. Самурай Джек.